зэрэг нутгийн төсвийн нэгж түүний удирдлагын тухай асуудал, хот тосгоны хэрэгцэн байдлын асуудал бол бас амаргүй нөхцөлөд тэлцэгдэж нэгдсэн ололтын төрөд ингээд батлагдсан л да. За энэ үндсүүлийн одоо үзэл хандлалд нийцүүлсэн ийм өөрчлөлт орж ирж байна. За мэдээж хууль санаачлагчид бол болоод ажлын хэсгийнхэн бас нэлээд одоо зарчмын шинжтэй өөрчлөлтүүдийг зөргөттэй оруулж ирсэн байна. За үүнийг нь бол дэмжиж байна. За одоо энд бол орон нутгийн улс төрчлөлтийг одоо бас зорилготой совд үргийн иргэдийн хуулийн төлөөлөгчд улс төрийн намаас нэр төвшүүлэхгүй байх, бүх шатны иргэдийн хурд улс төрийн намыг төлөөлсөн бүтэц байхгүй байх гэх юм уу. За засаг дараа улс төрийн намын ашиглахыг төлөөлөхгүй, илэрхийлэхгүй байх гэдэг юм чухал залтууд бас орчиж байгаа. За би энд бас нэг хэдэн зүйлийг бас тодорхойлчихъя гэж бодож байгаа. За үндсэн хуулийн хилцүүлгийн явцад бид бас ажлын хэсгийнхэнтэй өвчлөлийн гишүүд бас ярьж ойлголцож протокол тэмдэглэж одоо асуудлуудыг бас дэмжсэн л дээ тодорхой асуудлуудыг. За энэ дээр бол хот тосгоны хэрэгцэн байдлын хувьд бол бас нэлээд амаргүй нөхцөл байдалтай байсан. Өвчлөлийн гишүүд яг ийм агуулгаар дэмжлээ шүү гэдэг протокол тэмдэглэж ажлын хэсгийнхэнтэй ойлголцоод ингээд одоо одоо холбогдох заалтууд дэмжигдээд явсан байгаа. Тийм учраас бас энд ажлын хэсэгт өмнөх үеийн ажлаас ажиллаж байсан хүмүүс бас энэ хуулийн ажлын хэсэгт байгаа учраас би зөвхөн бас цогж хэлээд байгаа юм. За энд засаг захиргааны нэгжгээд нийтийн хэрэгцээ субъектуудыг бол тусгаар бүртээ ямар ч хөргөлтэй байхыг бол гаргаж ирсэн байна. За ажил үргийн хуваарь бол зайлшгүй байх ёстой. А нөгөө талд нь хот тосгонд одоо яг ямар ч чиг үүргүүд үлдэж байгаа вэ? Хот тосгонд одоо засаграны нэгжээс шилжүүлж болох ямар ямар үүргүүд байгаа юм? За энэ асуудлаар бас нэг тодорхой хариулт амар байна. За одоо Үсгэл аймгийн хатгал тосны тухай би тухай ууд бас ярьжсэн та бүхэн санаж байгаа. За одоо Сумасаа нэг сумын баг мөртлөө, алгийн сумын баг мөртлөө Сумасаа одоо илүү хүн амтай болсон юм томоохон баг. За үүнийг одоо сумын эрх хэмжээтэй байна гэж үзэж байгаа. Тодорхой энэ засаганы чигүүргүүдийг одоо шилжүүлье гэсэн ийм ойлголтоор одоо дэмжигдсэн. Тэгэхээр одоо энэ хатгал тосны хувьд ямар эрх хэмжээтэй болох юм? Ямар чигүүргүүд одоо шилжиж очих вэ гэдэг асууя. За нөгөөдгөр хот тосгоны хэрэгцээ байдлын хууль бас хэзээ орж ирэх гэж байна. За хот тосгоны хэрэгцээ байдлын хуулийг одоо батлагдахаар одоо илэн тодорхой болох байх. Гэхдээ энэ өнөөдрийн энэ зохицуулалтаар хот тосгоны хэрэгцээ байдлын хуулиар одоо хатгал тосгоны асуудал за мөрөн одоо сум бол одоо хот болох боломжтой гэж ойлгож байгаа. За орон нутгийн гэдэг юм уусын жилттэй хотын айл нэг нь болох байх. Энэ тохиолдолд одоо эдгээр зохицуулалтаараа засгааны нэгжийн энэ хүрээнд хуулийн хүрээнд одоо ямар нэгэн асуудал үүсэж зохицуулагдахаар байгаа ёо гэдгийг асууя гэж бодож байна. За нөгөөтэйгөр энэ хоёр дахь асуудал нь иргэдийн нийтийн хурлын даргаыг одоо хурлааны дарга гэдгээр нь оруулаад ирсэн байна. За мэдээж одоо энэ дээр яг тодорхой зохицуулалт байна л да. Өөрөөрлөн сонгож болно, ажилласан хугацааных нь урамшуулыг сум дүргийн иргэдийн хурлын төсөөс олгож болно гэх мэт юм заалтууд байна. Гэтэ иргэдийн нийтийн хурлын даргаыг одоо хурлааны дарга гэхэрэгэд явахаар ерөнхийдөө цаашдаа энэ чинь одоо хурлаан бол одоо тухай бүрийн хурлаан дарч одоо бас даргалагчаа сонгоод явах ийм логик руу бас одоо яваад байна шүү дээ. Тийм учраас энийг бол одоогийнх нь бүтцээр ажилуулахын зүйтэй юм уу гэж би бодоод байгаа юм. Хурлааны биш хурлын дарга гэдэг өдөнгийн бүтцээр явах зүйтэй байна. Ер нь бол багийн засаг дарга тодорхой чиглэлийг хэрэгжүүлж байгаа. Иргэдийн нийтийн хурлын дарга бол бас одоо яг практик дээр бол амьдрал дээр бол одоо маш олон чиглэлийг хэрэгжүүлдэг. Багийн засаг даргатай нийлээд одоо тэр баг орон нутгатаа төрийн үйлчлэгээ бүхий л ажлуудыг зохион байгуулж байгаа юм хүн байна. Ийм учраас энийг нь бол энэ хуучнаар нь явуулахын зүйтэй гэж бодож байгаа. За энэ багийн иргэдийн нийтийн хурлын дарга нарт урамшуул өгөх шинэ салентай болохын зүйтэй гэж би бас бодож байгаа. Үйл ажиллагааныхын төсөв зардал нэг минут мөнхөө төгшөнд нэмэлт 1 минут. За багийн иргэдийн нийтийн хуулийн дарга нарын хувьд бол одоо багийн засаг даргын цалингийн 30% буюу одоо ойролцоогоор 160 орчим мянган төгрөгийг л одоо ийм урамшуулт аваад яваад байгаа юм аа. Ийм учраас энийг нь бас нэг хөтөлбөрийн үлсний доод хэмжээтэй уялдуулад шийдчихвэл яасан бэ энэ хуулиараа. Тэгэх юм бол 420 мянга болоод энэ цалинтай болно, хийх ажил нь тодорхой болно, үүрэг хариуцлага бас үлдэх энэ чиглэл рүү нь бас явуулвал яасан юм бэ гэсэн ийм саналтай байгаа гэдгийг бас хэлье. За энд бол олон асуудлууд байгаа. Яг хөө би бас асуудлуудыг бас бичгээр саналудаа өгчий. За энэ төслийн 58.34 дээр бас энэ аймаг сум нийслэл дүүргийн засаг даргад ялгүй байх гэдэг шаардлага тавигдаагүй байгаа. Тэгсэн мөртлөө баг хорооны засаг даргад ийм шаардлага тавиад байгаа юм аа. За энийг бол одоо жигдлэх ёстой байхаа. Одоо энийг одоо ялгүй байх гэх юм уу? Ял шийдгэр идэлж байгаагүй гэх үүдэр гэмчлэн ингээд олон асуудлууд байна. За босоо асуудлаар нь бол би бичээр бас хэлцэрэг явуулсан лоодыг хэлье гэж бодож байна.
Бям жаргал 84. За Мөнхөөдр гүшүүний асуултанд хариулъя. За хот тосгонтой холбоотойгоор мэдээж хэрэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бол тодорхой нэмэлт өөрчлөлт орсон. Энэний дагуу бол ялангуяа концепцийн шинжтэй томоохон өөрчлөлтүүд орсон учраас энэхүү хуулийн төсөлт бол тодорхой яг тэр үзэл баримтлалын дагуу бол болгосон байгаа. За хоёрдугаард мэдээж та бүхэн таны яг хэлж байгаачлаа Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж гарсан, дагаж мөрдөж шилжих тухай хуулийн хоёрдугаар зүйл бүхэлдээ таны яг тодруулж хэлж байгаа тусгасны асуудлуудыг бол тусгайлан зохицуулах энэ дагаж мөрдөх хугацааны асуудлыг бол зохицуулсан. Гэхдээ энэ зохицуулалтын дагуу бол яг энэ дарааллаар л явж байгаа гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл энэ хоёрдугаар зүйлд ямар зохицуулалтыг хийсэн бэ гэхээр засаг захиргааны нутаг дэвсрийн нэгж түүний удирдлагын эрх зүйн байдлын холбогдох хууль тогтоомжийг батсны үндсэндээр тодорхой хот тосгодуудыг байгуулах энэ болж болох эрх зүйн үндсийг бүрдүүлэхээр заасан. Тэгэхээр засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн тухай хуулийн энэ өргөн барьсан төслийн 4-р бүлэг гэдэг энэ өмнө нь одоо яг ийм бүлэг байгаагүй. Шинээр бүлэг орсон бүлэг маань юу вэ гэхээр засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн удирдлагын зарим чигүүргийг хот тосгонд шилжүүлэхтэй холбоотой юм. Бүлэг ийм зохицуулт байгаа. Тэгээ энэ дагуу авч үзвэл таны яг дурдж байсан тосгоны хувьд яах юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжтэй холбоотойгоор өмнө нь одоо хот тосгоны хувьд яригдж ирсэн өнгөрсөн бараг 30 жилийн хугацаанд тасралтгүй гарсан маргаан үндсэндээ юм чиглэж байсан гэхээр хот тосгон ер нь засаг захиргааны нэгж муу юм уу биш юм уу гэдэг л маргаан явж ирсэн. Тэгвэл энэ удаагийн 19 оны нэмэлт өөрчлөлтийн үр дүнд ямар зүйлийг бид бүхэн тодорхой болгосон бэ гэвэл хот тосгон засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн зарим чигүүргийг шилжүүлэх гэдэг агуулгаараа засаг захиргааны шинжтэй чигүүргүүдийг шилжүүлж авах байдлаараа буюу засаг захиргааны нэгжтэй ижил энэ асуудлуудыг шийдвэрлэх юм а гэдэг энэ зүйлийг нэгэнт өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд явж ирсэн маргаан цэг тавьсан гэж ойлгож олноо. Тэгэхээр дахиад нөгөө чигүүргийн асуудал энэ дээр гарч ирж байгаа. Тосгоны хувь тухайлаад авч үзэх юм бол ямар чигүүргүүд гарч ирэх юм бэ гэхээр нэгдүгээрт өөрийн чигүүрэг гэдэг энэ зүйлийг бол хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиар тусгаалаад зохицуулах байх. Нэмэх нь зарим чигүүрэг гэдэг дээр сумын чигүүргүүдийг шилжүүлж болохоор хуулийн төсөл тусгасан. Засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн тухай хууль магадгүй батлагдвал түүний дараагаар мэдээж хэрэг хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг хилцэж болох эрх зүйн үндэс бүрдэх байх. Тэгээ энэ дагуу энэ процесс бол цаашаа үргэлжлээд явах хаа. За бусад асуудлыг хизээ өргөн барьж хилцгийг бол хууль санаачлагчаас илүү тайлбар хэлэх болов уу гэж бодож байна. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.